Замын хайсан мөнх ба мөнх бус Бурхан ээждэн зориулав. Та бол салхинд туугдан очсон бод модны навч. Сахух чанай үл үзэгдэх гол дээгүүрх өвнө. Харин би бол эргэнд үлдсэн хайр. Зөвхөн усны мандал дээр гялалзах, надад үл хамаарах үхсэн загас шиг өмхирж илжирсэн сарны гэрлийг эрхлэн тоолно. Би ойлгоно. Та чат иргэд хүрсэн. Танд амьдралын гинжгүй жоргоор сайхан байлгүй. Танд зөвхөн танай дүр товлсон хэрвгүй бадмаалын ухаа би гэнэ. Гэвч би яахан тайтгарах вэ? Одоо ч танай хойноос хөл бохирж нулимсаараа цээжин дэх санагалчхуйн цэцгсийг усалнаа. Би дараа төрлийн гарам дээр өвдөх сөгдөж давалгааны чимээ дурсамжийн далан давхыг сонсно. Мөнх ба агшин жорын завсарт ухаан бодол минь удаа дараалан орж гарна. Бурхны гэрэл над дээр есэнтээ тусахад би эцэст нь зэвсгэн ухаарсан. Та халин очсон нь амьдралын төгсгөл бус уу? Харин таны надад өгсөн бие бишийн тухай хамгийн гүнзтэй, хамгийн энэрэнгүй сургал байжээ. Ээжээ, та бол Бурхны өлмийг дэлгэрсэн удамбар цэцэг. Танай инээмсэглэл бол алтан гэрэл судрын хамгийн жижиг, хамгийн олон дуудагдсан махтай шүлгийн мөрөө. Тийм ээ, ээжээ. Би таны дүрийг харж байна. Би таны үгийг сонсож байна. Түм бодисын дунд та алга болохгүй юм байна. Та зүгээр л тэрхүү уухай хязгааргүй мөнхийн оршихуйд нэгтчихвээ. Би хожим бурхан шүтэний өмнө таны сүүдрийг хайхгүй. Учир нь та бол дуусан туршгүй номлол, бүх мөнх басын эхлэл ба төгсгөл. Та хий агаарт хомог тормоттай бүжиглж, гол усны мөнхийн урсгалтай тэврэлдэж, говийн цэнхэр ууланд тэвийсэн гуулан зул шиг нартай хамт жаргаж, уйлаж дуулаж явсан амьдралдаа уртын дуу шигэн шингэсэн бус уу? Та бол миний өнгөрсөн, одоо, ирээдүй. Та бол энэ энэлэлтэй хүн төрөлхтнийг үзэн ядах, амин чарлаж, ховин чарлах, алан бүрлгэх, мөхөж үүрэхийн тавилангийн нүхнээс шүүрэн авсаар байгаа нинжин эх хүн нэгэн. Та бол түгээмэл хайрыг түгээж, хаалтах хашилтгүй үргэлж сэргэн мандаж байдаг агуу өөр бие мөн. Танай хайр энэ нутгийн хүмүүнлэг сэтгэлэг мэт өглөгөөч баргал хүч чадлаар дүүрэн юм. Ээжээ, би таныг дуулна. Та бол бүх оршихуйн сүрлэг эхлэл. Та хэзээ ч яваагүй. Та зөвхөн бүх орчлон ертөнцийн амьсгал болон тэсэн. Амьдрал бол Бурхны номоос тасарсан хоёр дусал нулимс юм. Би нэгийг танд, нөгөөгийг өөртөө үлдээнэ.